Улсын хурал шинэ стратеги төлөвлөгөөтэй анхны чуулгана нийлээ. Америк нэгдсэн улс манай улсын цэвэр эрчим хүчний бодлогыг дэмжинэ гэлээ. Ахмадууд сонирхлын бүлгээрээ нэгдэж байна. Их Британь хамгийн сүүлчийн нүүрсний цахилгаан станцаа хаалаа. Арим дөрөв үзэгчтэй сайн танилцуулсан боломжсод мэдээллийг энэ цагт үзүүлэх болно. Тэнгэрлэгт 7:10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Зон 26 гишүүнтэй парламентын анхны чуулган өнөөдөр нээлт хэлээ. Шинэ үеийн парламент шинэ стратеги төлөвлөгөөтэй ажиллахаар зэхэж байна. Энэ парламент 5 намын төлөөлөлтэй. Илүү ардчилсан засаглалтай байх болов уу гэсэн хүлээлт ард иргэдийн дунд байна. Харин энэ олон намын төлөөллийг ашиглан ямар өөрчлөлт хийхээр төлөвлөж байгааг нь тоомлог үргэв. Хууль бол нийгмийн хэм хэмжээг зохицуулдаг гол хэрэгсэл. Тухайн улс орны хөгжил нийгмийн ёс зүй ямар байх нь хуулийн төгөлдөршлөөс шууд хамаардаг. За хууль тогтоогчид буюу парламентийн хүч өндөл оршдог. За хэрвээ хууль тогтоогчид хэн нэгний явц зүй эрх ашигт нийцэн шудраг бус хууль тогтоовол тухайн улс орн яг л тийм шудраг бус нийгэм болж хүрнэ. Тэгэхээр бид өнөөгийн хууль тогтоомжууд ямар төвшөнд байгаа вэ гэдгийг нэг их нарийн ширийн ойлгох гэж суухын оронд Монголын нийгмээ харахад хангалттай байх нь. За тийм учраас шинэ үеийн парламент үе үеийн хуульд анализ хийж хүний эрхийн зөрчилгүй цаг үеийн орчин нөхцлөө дагсан хууль эргэцүүлэн орчинтэй нийгэмдээ тэг шудраг үйлчилдэг хуультай болох 3 зорилго стратегийг боловсруулсан байна. За үүнийг парламентийн 3 төгөлдөршил гэж улсын их хурлын дарга амар ойсголон нэрлэлжээ. Улсын их хурлын даргын хуваар парламент бүрийн эрхийнхээ хувьцаанд хүн төвтэй хууль буюу хууль хүний эрхийг дэдэлсэн хүн төвтэй үзэл санаа бүхий байх. Цаг үеийн шаардлагад нийцсэн хууль буюу нийгмийн хурдцтай хөгжлийн шаардлагад нийцүүлэн эргэцүүлэн зохицуултыг цаг алдалгүй гаргадаг байх. Иж үрэн зохицуулттай ойлгомжтой хууль буюу хуулийг тодорхой ойлгомжтой болгож хууль болон журмаар зохицуулах харилцааны заагийг тодорхойлох гэсэн эргэцсэн орчныг 3 төгөлдөршлийг санаачлан эхлүүлээд байна. Түүхэндээ анхудаа Монгол улс 126 парламентын гишүүнтэй болж байна. За ийм олоолаа байгаа нь улсын хууль тогтоомжийг эмхэлж цэгцэлэхэд хүч хөрөхгүй байхын зовлон байхгүй. За тиймээс улсын хурлын дарга захирамж гаргаж гишүүдийг 54 ажлын хэсэг болгон хуулийн шинжилгийг эхлүүлжээ. Эдгээр 54 ажлын хэсгийн эхний 18 хэсгийн дүгнэлтийг энэ намрын чуулганаар хэлэлцэхнэ. Өнөөдөр бид нар зөвхөн одоо хин нэгэн мэддэг одоо мэдээлэл гаргасны үндсэн дээр үндсэн хуулийн цэцэд очоод энэ зүйл заалт те үндсэн хууль зөрчсөн байна уу, хүний эрх зөрчсөн байна уу гэдэг хөндөж ярьдаг биш, тийм ээ. Их хурл өөрөө бүгдийг татж аваад үзье. Дахиад нэг шүүж харья. Юун төлөө бид нар бас 126 олсон билээ, тийм ээ. Нэгэнт бол 126 болгосон өөрөө парламентын дархлааг нэмэгдүүлэх, парламент ёсыг ахиулах зорилготой юм бол энэ парламентын байнгын хуралдаан гарч байгаа энэ шийдвэрүүд нь өөрөө амьдрал дээр нийцсэн үндсэлтэй байх зайлшгүй шаардлага байгаа. Тэр утгаараа бол бидний хувьд бол одоо ингээд хойш сух шаардлагагүй. Чуулгантай үеэрээ бол энэ хууль тогтоомжийг босронгуй болгох чиглэлээрээ бол байнга ажиллах хэрэгтэй. 3000 орчим журам байж байгаа гэж байгаа. 800-аад хууль байж байгаа гэж байна. Тэгэхээр журмуудаар дамжуулж гаргаж байгаа шийдвэрүүд нь төрөөс авж байгаа үйлчлэгээ, хүний яг эрхийн асуудал дээр бол ноцтой зөрчил үүсгэж байгаа зүйлүүд байгаа. Хүний эрхийн зөрчилтөй холбоотой асуудлуудыг онцгой анхаарч хууль эрх зүйн орчин бүгдийг нь одоо судалж хагаад энэ зүйлүүдийг бол цэгцэлж нийгмөр одоо шийднэ гэсэн юм зорилттой явж байна. Улсын хурлын намрын чуулганы нээлтэд улсын хурлын дарга хэлэхдээ гишүүд та бүхэн ийм хууль батлууллаа, өргөн барьлаа гэж сонгогчдод ярихаасаа илүүтэй ийм хууль батласнаар амьдрал гарсан өөрчлөлт, бодит байдлынх үр дүнгийн нөлөөллийг ярьж хилдэг болохын төлөө ажиллаарай гэж хэлсэн. За үнэхээр хуулийн зэг дасгал бүр хүний амьдралыг шийддэг учраас иргэн бүр хууль тогтоох үйл явцад хяналт тавьж анхааралтай ажиллах үүрэгтэй билээ. Ирүүгүйлийг бид бүхэн мэднэ те. Ирүүгийн хуулийн цэг дасгал болгон хүний хувь заяаг шийддэг. 2008 онд ирүүгийн хууль дээр нэг таслыг тавиагуугаас болоод хэд хэдэн хүний 4 жилийн 10 жилийн амьдралын асуудал шийдэгдсэн тийм зүйл тохиолдол байдаг байхгүй юу. Тэгэхээр нэг таслал өөрөө ийм үр дагавар үр нөлөөтэй байгаа юм чинь хуулиас давсан журам өөрөө хэрвээ хүний эрхийг зөрчих юм бол тэр хүний цаг хугацааг эд хөрөнгийг те ямар ямар зүйлүүдийг зөрчихө гэдэг нь өөрөө ойлгомжтой байгаа байхгүй. Тийм учраас яг энэ 3 төгөлдөрчтэй холбоотой ерөөсөө хүний эрхийг маш сайн ангасан хүн төвтэй бай, хуулийг батлах процесс нь өөрөө тэр оролцогч тал бүрүүдийн оролцоог маш сайн хангадаг бай гэдэг нэг талын зүйл гарч ирж.
Парламент энхүү ажиллах зарчмаа тодорхой болгосон нь хууль санаачлах, ашиглах, хянах бүхий л шатанд гарах маргаан багсан гэж үзэж байна. Одоогоор манай улсын нийгмийн харилцааны 40% нь хуулиар зохицуулагдж, зөвлөсөн 60% нь дүрм журмаар зохицуулагдж байна гэсэн тооцоо гарсан. Харин өндөр хөгжилтэй улс оронд нийгмийн харилцааны 90%-ийг хуулиар зохицуулдаг байна. За энэ таавал Монгол улс хуулийн бус даргын засаглалтай улс осныг илтгэж байгаа хэрэг. За тиймээс хуулийн засаглалыг илүү тодтогдох үүргийг энэ удаагийн парламент хүлээж байна. Энэхүү намрын чуулга нээлттэй хийсний дараа улсын хуралдах Монгол Ардын нам болон Арчилт намын бүлэг хуралдлаа. Монгол Ардын намын бүлгээс ирэх оны төсөв бүсчилсэн хөгжилтэй хэрхэн уялдаж байгаа талаар танилцуулж, зарим хөнгөлөлт чөлөөлөлтийн талаар мэдээлэл өглөө. Харин Арчилт намын бүлгээс нутагтаа эзэн Монгол гэх хуулийн төслийг өргөн барьна гэлээ. Өнгөрсөн аврын чуулганаар бүсчилсэн хөгжлийн үзэл эрмтлийг баталж цаашид төсвийн төлөвлөлт зарцуулалт өөрчлөгднө гэж бодлого боловсруулагчид хэлж байсан юм. Тэгвэл ирэх оны төсвийн төсөлд татварын бодлогыг бүсчилсэн хөгжилтэй уялдуулсан гэлээ. Тодорхойлбол бүсээс нь хамааран аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг 90 хүртэл хуваар хөнгөлнө гэв. За мөн ирэх жилийн 1-р сарын 1-ээс бүх салбарын технологийн тоногд хөрөмжийг татвараас чөлөөлөх оролжээ. Өмнө нь бол бид нар бүр дор хаяж 450-аас 500 төсөл жил бүр шинээр эхэлдэг байсан. Жил бүр. За аймаг сумруусаа ингээд орхихгүй бүгдэн дээр нь өрнг оролтууд ингээд тодорхой хэмжээ тавигдаад ингээд явдаг байсан. За тэгвэл эрэгчл ерөөсөө 38 төсөл шинээр эхэлнэ. 38 төсөл. Тэгэхээр сум жалга гэдэг үзлээр юм зүйл энэ дотор байхгүй болов уу гэж ингэж бодож байна. Харин Ардчилсан намын бүлгээс орон нутагт ирэх мэдлийг шилжүүлэх, за иргэд болон хувийн хөвшөлд эрхчлөөг олгох үзэл санаа бүхий багц хуулийн төслийг намрын чуулганд өргөн барьна гэв. За Ардчилсан намын бүлгийн 40 гишүүнээс 14 нь аймаг сумын засаг даргаар ажиллаж ирсэн гэнэ. Энэ хуулийн үзэл санаа энэ иргэд нь хөдөө орон нутагчийн эзэнгүй болчтойгоо тэрийг яаж барих, тогтоох, яах ийм зохиомжил халамжийн ян зүрийн энэ зүүний бодлогуудыг өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж ирсэн. Гэтэл нутагтаа эзэн байхын тулд монголчууд яг энэ хууль эрхцүү төсөв санхүү энийг дагсан эрх чөлөө боломжийг нь олгож байгаа тэр иргэд тэндээ илүү төвлөрч ажилддаг, амьдардаг, ашигтай орлоготой сайхан ажилддаг болох ёстой гэдэг үүднээс нутагтаа эзэн монголчууд л бай. Тухайн аймаг орон нутгад болж байгаа бүх одоо нийгмийн шинж чанартай үйл явц бол засаг даргын одоо мэдлэл их хэмжээнд засаг даргын одоо хамааралд ингэж одоо тодорхойлогдож явах хэрэгтэй байна гэдэг ийм зүйлийг бол одоо ийм байх хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээ нөгөө талдаа засаг даргада бас одоо тийм хэмжээшгүй хэрэг мэдлийг өгнө гэсэн үг биш. Хариуцлагын тогтолцоонууд байна. Өнгөрсөн 7-р сард гадаад харилцааны сайд Батцэг Америк Нэгдсэн Улсын Вашингтон хотод айлчлал хийсэн. За энэ үеэр эрчим хүчний яриа хэлэлцээр хийх шийдэлд хүрсэн байна. Ялангуяа цэвэр буюу сэргээгдэх эрчим хүчний чиглэлд хамтарч ажиллах талаар түлхүү ярилцжээ. Дан ганц цэвэр эрчим хүч бус ашигт малтамлын талаарч дурдсан байна. Монгол улс дэлхийд 2-р орох салхины эрчим хүчний нөөцтэй гэж үздэгэ. Үүнийг ашиглаж цэвэр эрчим хүчний салбарыг дэмжих бүрэн боломжтой. Гэхдээ эрчим хүчний алдагдлаа нөхөх нь зүй ёсны хэрэг. Ингээд бол Монгол улсын засгийн газар ард иргэд болон хувийн хөвшилтэйгээ хамтраад шийдэх ёстой. Хийж чадвал маш их боломж байгаа гэж харж байна. Бид яриа хэлэлцээний үеэр хоёр төрлийн асуудлыг заавал багтаадаг. Эхнийх нь хувийн байгууллагатай уулзаж эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт хийх талаар ярилцдаг. Хоёр дахь нь төрийн байгууллагатай уулзаж цэвэр эрчим хүчний шилжилтийг хэрхэн хийх, хөрөнгө оруулалтыг яаж татах вэ гэдэг асуудлыг ярилцсан. Үүнээс гадна газрын ховор элементийн салбарт хамтын ажиллагаа хэрэгдэж эхэлжээ. Америк нэгдсэн улсын зүгээс ашигт малтмалын салбар техникийн тусалцаа үзүүлнэ. Өөрөөр хэлбэл газрын ховор элементийн нөөцийг тодорхойлох чиглэлд техникийн тусалцаа үзүүлэхэд анхаарч байна гэдгээ илэрхийлсэн байна. Ашигт малтмалын хувьд бол нэг улсад нь хэрэгцээ шаардлага, нөгөө улсад нь потенциал байна. Гэхдээ бид нар бол ямар ч улс их нэгэн суурь нөхцөлтэй тохироод байгаа. Энийн дараа бол тодорхой нөхцөл бол мэдээж альваа уулуурхан төслүүд хэрэгснээр бол эдгээр зүйлүүд бол хилэлт байгаа шалбагдталтай. Зөвхөн бид нар бол зарчмаа тохирох нь хоёр улсын хувьд нэг төрлийн асуудал байна гэж хэлж болно. Нэг төрлийн нь бол геологийн судалгааны салбараас эхлэх бах. Замтарсан судалгааны ажлууд явснаар тодорхой орд озор тогтооцсон тодол зарчмаа тохироод ямар хөдөлмшлээ яаж явах юм тийм ээ, менежмент нь яаж явах юм гэдэг юм. Тэгээд дараа дараагийн төслүүд яригдана гэсэн.
Энэхүү Америкийн нэгдсэн улс манай улсын цэвэр эрчим хүчний бодлогыг дэмжиж илэрхийлж байгаа нь Парисын хил зэрэг урагшлуулахад түлхэц болохоор байна. Манай улсын нийт эрчим хүчний салбарын 20% сэргээгдэх эрчим хүч эзэлдэг. Үүнийг 30% хүргэхийн тулд Парисын хил зэрэгт нэгдсэн байдаг. За хил зэрийн үр дүн харахад 6 жилийн хугацаа үлдээд байгаа юм а. Даваа гарагт Их Британи улсын хамгийн сүүлчийн нүүрсний цахилгаан станцын үйл ажиллагаа зогслоо. Энэ цагаас хойш Их Британи улс дахин нүүрсний цахилгаан станц ашиглахгүй бөгөөд сэргийгдэх эрчим хүчнээр цахилгааны хэрэглээг хангана гэж албаныхан мэдээллээ. Дэлхийн анхны нүүрсний цахилгаан станцыг хэрэглээнд нэвтрүүлж байсан Их Британи улс 142 жилийн дараа нүүрснээс хараат байдлаа дуусгаар олголоо. Өчигдөр тус улсын засгийн газар хамгийн сүүлийн нүүрсний цахилгаан станц болох Radcliffe-on-Soar станцын үйл ажиллагааг зогсоосон байна. Тус станц нь 1967 онд үйл ажиллагаагаа эхлүүлж байсан ба Английн Northamptonshire мужид байрлалтай. Мөн холбооны бүгд найрамдах Герман улсын Uniper компанийн эзэмшлийн станц юм. Станц үйл ажиллагаагаа зогсоосон ч гэлээ барилга байгууламжуудыг нь нураахад 2 жил шаардлагатай гэж Uniper компанийн удирдлагууд мэдээлээд байна. Станц байсан газар дээр сэргээгдэх эрчим хүчний их үүсвэрээр ажилладаг цахилгаан станцууд байгуулж магадгүй байгаа юм байна. Түүхэнд Лондонгийн өвлийн утаа нэрээр үлдсэн 1952 оны үйл явдлаас хойш Их Британи улсын эрх баригчид нүүрснээс хараат байдлаа бууруулах зорилго тавин ажиллаж ирсэн нь ийхүү үр дүнд хүрч байна. Инснээр тус улс нүүрсний цахилгаан станцаас бүр мөсөн татгалзаж буй 7-р бүлгийн анхны гишүүн болж байгаагаараа онцлог байгаа юм а. Нүүрсний цахилгаан станцуудыг зогсоох нь тус улсын уур амьсгалын өөрчлөлттэй тэмцэх ажилд чухал хувь нэмэртэй юм а. 2016 оны Парисын хэлцээгээр Их Британи эрх баригчид 2030 он гэхэд эрчим хүчний үйлдвэрлэлтэй холбоотой нүүрс хүчлийн хин ялгарлыг тэглэх зорилт тавьсан байгаа. 7-р бүлэг нь дэлхийн хэмжээнд эрчим хүчний үйлдвэрлэлээс ялгарч буй нүүрс хүчлийн хин 25% ялгаруулдаг гэх тооцоол бий. Тус бүлгийн гишүүн улсууд болох Франц, Канад, Итали, Герман зэрэг улсууд 2030 онд багтан нүүрсний цахилгаан станцуудаа хаах төлөвлөгөөтэй байгаа бол Япон болон Америк нэгдсэн улсын хувьд ямар нэгэн хугацаа төлөвлөгдөөгүй байна. Ирэх сарын 1-ээс эрчим хүчний үн тариф нэмэгдэн харин хэдэн хуваар нэмэгдэх хэсэг эцсийн шийдвэр гараг хэвээр байгаа юм а. Гэтэл өнгөрсөн 7 хоногт Монгол банкнаас эрчим хүчний нийт үнийг 30-50 хуваар нэмэгдүүлэх шийдвэр гарсан талаар танилцуулж инфляцид үзүүлэх нөлөө хүртэл хэлж байсан юм. 11 сарын 1-ээс эхлээд одоо хэрэглээний цахилгааны үнийг 30%, одоо дулааны үнийг 50% гээд нэмэхээр юм шийдвэр гарч байгаатай холбогдуулаад тооцоо судалгаа хийсэн. За ерөнхийдөө 0.7-1% орчмын инфляцийн юм дарамт гарч ирэх юм байна гэсэн юм тооцоол байгаа. Тэр утгаараач тэр бидний анхны инфляц бол энэ онд бол 1.6% орчим байх болов гэсэн төсөөл байсан бол одоо саяны үнийн одоо сүрэн үнийн чөлөөлтөд холбогдуулаад бас энэ 0.7-1% юм одоо засварыг бол оруулсан. Уг нь бол Монгол банк тухайн жилийн мөнгөний бодлогоо гаргахдаа олон төрлийн үзүүлэлтийг харгалзан үзэж нөлөөллөө тооцдог. Монгол банкны ерөнхийлөгч 30-50% нэмэгдүүлэх тухай мэдгдсэн энэ мэдээллийг харин засгийн газар үгүйсгэж байна. Эрчим хүчний салбарыг шинчлэх үндэсний хороо ажиллаа хийж байна. Хийхдээ олон улсын байгууллагуудтай хамтдаа судалгаа хийж байна. Хизээнээс ямар хэмжээгээр тариф шинжлэх вэ гэдэг нь бол эцэслэж бол гараагүй байгаа шүү. Ямар ч байсан өнөөдөр бол эрчим хүчний салбарыг босгож ирэх нь өөрөө засгийн газрын туулийн одоо зорилго байгаа. Энийг босгож ирэхийн тулд маш тодорхой судалгаанууд хэрэгтэй байгаа. Монгол улс эрчим хүчний үнэ индексжүүлж нэмдэг байх тогтоолыг 2018 онд гаргасан байдаг. Энэ нь хэрэглэгчдэд очрох дарамтыг бууруулах эдийн засагт гинтийн шок үүсгэхгүй байх арга байсан юм а. Өөрөөр хэлбэл инфляцтай уялдуулж зах зээлийн зарчмаар нэмнэ гэсэн үг. Гэвч үнэ нэмхийг улс төрчид олон жил хойшлуулсаар одоо эрчим хүчний салбарын алдагдал 274 тэрбум төгрөг хүрээд байгаа юм а. Гэтэл одоогоос 2 жилийн өмнө индексжүүлж нэмэх судалгааг гаргаж байжээ. 35 гэдэг тоог бол манайх бол гаргаагүй. Манайхас бол тодорхой хэмжээнд бол нэмэх ёстой. Гэхдээ тэр нь өөрөө 10-15% жил бүр тэ. Гэхдээ жилдээ бүр зарим тохиолдолд 2 удаа нэмэх тийм тооцоолыг хийсэн. За яг нь тооцоолоор нэмгээд нөгөө тухайн алдагдлуудыг бууруулах хэдий ч гэсэн нөгөө төлөвтэй бас яг орчин бас бүрдэхгүй гаднаас. Тэгэхээр энэ орчныг бүрдүүлэхэд бол хууль орхицсан орчин нөгөө төлөвтэй засаглалын асуудал басна. Нөгөө ахуй хэрэглээ иргэнэ. А яг аж ахуйд хэрэглэж байгаа захилгаан гэдэг бол 2 өөр асуудал шүү. Би болж байгаа бүтээгдэхүүнээр нэг нь хэрэглээнд бол баг үуч болно одоо тариф. А нөгөөт нь тэрийг ашиглаад дахиад баялаг бүтээгээд бас нэлээд том капитал тэндээс орлого их олж штэ. А тэрийн дээр бол бас өөр тариф байх хэрэгтэй. А иймэрхүү ялгамжтай хийх юм одоо хийлдэ.
Өгтөө бол эрчим хүчний үн тарифыг жилд 4 удаа индексжүүлж болно гэх хуулийн залт бий. Гэхдээ одоо хүртэл энэ боломжийг ашиглахгүй байсаар 30-50% нэмэх шийдвэр гарч болжгүй очиод байна. Монгол банк энэ үнийг тооцоолж үзээ 0.8-1% инфляцийн дарамтыг үүсгэн гэж тооцоолсон байна. За гэтэл энэ сургаар зарим фитнес төвүүд үн нэмснийг харвал үүнээс ч илүү дарамтыг үүсгэж магадгүй гэж эдийн засгчид сэрэмжилж байна. Зарим их сурвалжийн мэдээлж байгаагаар эрчим хүчний үнийн нэмэгдлийг сонгуулийн үр дүн гартал ам нээж болохгүй гэж үргэдэжээ. Ингээд ирэх сараас айл өрх аж ахуй нэгжүүд цахилгааны төлбөртөө хичнээн төгрөг төлөхийг ирэх хэрэгчд сонгуулийн дараа танилцуулах бололтой. Өдөгшлө тэнгэрлэгийн анхаа 7-10 мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Тэтгэврийн насны ахмадууд ажил хийх ажил байхгүй гэртээ сууж байдаг гэх төгөөмөл ойлголт нийгэмд байдаг. За гэтэл амьдрал дээр ахмадууд сонирхлын бүлгээрээ нийлж олон үйл ажиллагаа зохион байгуулдаг болсон байна. За сүүлийн жилүүдэд ахмадууд бүжгийн нэг төрөл болох шугамн бүжгээр хичээллэх болжээ. Энэ манай хамтлаг бол 20 гаруй хүнтэй. За эдмөгдмэн байх нь бол ерөөсөө эмгүүгээр өөрснийг эмчилж байна л гэж ойлгох хэрэгтэй. Яг гэвэл манай ахмадууд бол одоо 50 гаруй наснаас 70 гаруй насны хүмүүс байгаа шүү дээ. Энэ 20 гаруй хүмүүс ч. За энэ хүмүүс бол одоо зарим нь бол одоо үе хүчнийхээ эмийг ухаа байсан. Нэг хэмлэлээр тойргийн хөдөлгөөнөөр биш харин шугамн чиглэлд баруун зүүн тиш эргэж бүжиглэхийг шугамн бүжиг гэдгээ. Ахмадууд шугамн бүжгээр хичээлж эхэлснээр амьдралд нь олон эерэг өөрчлөлт гарч байгааг дурдлаа. Би энэ А-агийн бүлэг гэж одоо манад байдгийн архинаас ангиж ирсэн. Ангиж архинаас хол байхын тулд энэ бүлэг байдаг байхгүй юу? Тэр бүлэгтээ бод би одоо 3 жилээ би арх уухгүйгээр явж чадаж байгаа. Тэгээд тэрнээс сатаархын тулд одоо янз бүрийн хөдөлгөөн тэмцээ янз бүрийн юмд оролцох одоо энэ бүжгэнд явсаар би яг өөрөө би тэрнээсээ гадна морин хуур гэдэг сурж өөрөө өөрийнхөө югаар ингэж сурсан. Би энэ шугамн бүжгэнд явснаар ер нь яг ажил төрөл хийгээл хүн чинь хамт олонтой амьдар байна л дээ. Ер нь нэг жоохноос ингэ ганцаараа өссөн. Ганцаар л гэдэг юмнаас гарсан. Би бүр тэрийг амар ганцалдаг аахгүй. Бүжгэнд яваад ганцаар л гэдэг юмнаас нэгдүгт гарч байгаа. Ахмадууд бие биенээсээ суралцаж хөгжих боломжтой газрууд дүүрэг болгонд байдаг. Үүний нэг жишээ бол Сүхбаатар дүүргийн Ахмадын хөгжлийн төв юм. Энэхүү төв нь ахмадуудын хөгжил шаарлалтад бүхий л тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдан ахмадуудад үн төлбөргүй үйлчлдэг юм байна. Мэдээ үргэлжилж байна. Манай улс хүүхдийн эмчийг дагнан бэлдэж эхэлснээс хойш 70 жилийн хугацаа өнгөрчээ. Зах зээлийн нийгэмд шилжих үед нэг хэсэг уналтанд орсон хүүхдийн эмч бэлдэх ажил сүүлийн жилүүдэд ирчмжих болсон байна. За гэсэн ч сум бүрт хүүхдийн эмчийн оронтой дутагдaltaй хэвээр байгаа юм а. Би өвдлөө гэж өөрийн завьраа том үе шиг тоочж чаддаггүй хүүхдийн эмч бол хамгийн чадварлаг бас хамгийн хариуцлагатай эмчнэрийн ажил юм. Тийм учраас хүүхдийн эмчийг заавал төрөлжүүлэн сургах шаардлагатай байна. Манай улсын хөдөө орон нутагт хүүхдийн эмчийн хэрэгцээ хангамж хангалтгүй байдгаас хүүхдэд үзүүлэх гэж холоос зэрж ирдэг хэвээр байгаа юм а. Одоо сүүлийн үед бол хүүхдийн эмчнэр резидентураа төгсөд очиж байгаа. Хүүхдийн эмч бүх сүмд баг хүүхдийн эмчээр хангаж байгаа. 2-3 сүмд л хүүхдийн эмч бус нэр хүүхдийн эмчээр хангаж байгаа. Хүүхэд гэдэг шиг одоо өвчин зовлон хэлж чадахгүй тийм ээ. Тийм учраас маш хариуцлагатай, маш хүнд мэрэгжил байд юм аа. За Монгол улс бол өөрө хүүхэд залуусын орон. Тэр утгаараа өнөөдөр одоо хүүхдийн эмч нарыг энхүү игнэнд бэлтгэж гаргахын тулд өвөрмөц онцлогтой. Өөрөөр хэлэх юм бол хүүхэд гэдэг бол жижигрүүлсэн том хүн биш. Өөрийн гэсэн антон физиологийн онцлогтой, судлах шинжлэх аргатай, тохиолдох эмгэг хам шинжүүдтэй. Тэр болгоно нь өөрийн гэсэн өвөрмөц одоо арга барил.
Хүүхдийн эмчийг дагнан бэлддэг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль хүүхдийн эмчээр суралцах хөтөлбөртөө цаг үетэйг уялдуулж өөрчлөлт оруулдаг юм байна. Учир нь хүүхдийн өвчлөл олон төрлийн шинэ халдварт өвчнүүдээс үүдэлтэй байгаа зогсохгүй амьдралын хий маяг, нийгмийн нөхцөл байдлаас шалтгаалан өөрчлөгддөг. Тухайлбал сүүлийн жилүүд туралтай хүүхдүүд нэмэгдэх болсон нь эмчтэрийн санааг зовоож байна гэлээ. Нийслэл хотын нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлэх үүднээс их багтаамжийн тээврийн хэрэгсэл болох дүүжин тээвэр, метро, BRT гэд олон төрөлд тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх бодлогыг хотын удирдлагууд хэрэгжүүлж байгаа юм а. Энэ бодлого эхнээсээ бодит ажил хэрэг болж нийтийн тээврийн паркийг 1200 орчим их дунд багтаамжийн автобусаар шинчилээд байна. Цагалгаан хөдөлгөөртэй их дунд багтаамжийн 519 автобусыг сургуулийн хүүхдийн үйлчилгээнд гаргасан. Мөн Ютан үйлдвэрийн 600 автобусыг нийтийн үйлчилгээнд аль хэдийн нэвтрүүлжээ. Энэ ажлын хүрээнд хамгийн сүүлд хийгдсэн бодит ажлыг дурдвал их багтаамжийн угсраа автобусны эхний 31 ширхэг нь 2 өдрийн өмнө Улаанбаатар хотод орж ирээд өчигдрөөс нийтэд үйлчлээд эхэлсэн. Энэ автобус нь 18.7 метр урт 130 хүний багтаамжтай. Орд нь нийт нийтийн тээвэрт ороод 7 жил болж байна. А энэ машины хувьд бол 5 дугаар тогтой сайхан бай. Энэ ч ихээр сайжирчихсэн. Хамаагүй дулаахан цэнцгэр. Тэгээд цэвэрлэгчнэр цэвэрлж чинь, орой ингээд угаагч нар угаач чинь тий. Тэгэл өгдөө энэ чинь цэвэрхэн автобус гарч байгаа шүү. Төвчлэлийг бууруулах одоо энэ метроны төслийг маш их дэмжиж байгаа. Тэгээд энэ давхар зам, тэгээд энэ шинчилэгдэж байгаа одоо энэ гүүрийн төслүүдийг аягүй дэмжиж байгаа. Сүүлийн 30 жил хийдэг олон олон асуудлуудыг бол сүүлийн 1 жил дотор бол үнэхээр хийж байна. Улаанбаатар хотын хэмжээнд нийтийн тээврээр өдөрт 600-аас 800 мянган хүн үйлчлүүлдэг. Ажил, хичээл эхлэх, тарах, оргил ачааллын цагт иргэд 1 цаг орчим автобус хүлээгч тохиолдол байдаг. Тэгвэл нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлэх нэг шийдэл нь дүүжин тээвэр юм. Нийслэлийн Монгол Ардын намын 2024-28 оны мөрийн хөтөлбөрт томоохон зорилтуудын нэг бол их багтаамжийн нийтийн тээврийг хөгжүүлэх, тэр чиглэлээр явуулах томоохон төсөл арга хэмжээ байгаа. За эдгээр арга хэмжээний хүрээнд бол BRT буюу тусгай замаар явах нийтийн тээвэр байна. Мөн бас их багтаамжийн метро барьж байгуулах энэ төслийг бол хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Энэхүү төсөл маань нийтдээ 6 удаагийн судалгаатай үндсэндээ техник эдийн засгийн үндэслэлийг 2013 онд, 2017 онд тус тус боловсруулсан үндэслэлдэр хийгдэж байна. За шинээр одоо 2020 оноос хойш хийгдэж байгаа парк шинчиллийн хүрээнд бол орж ирж байгаа автобуснууд маань бол байгальд экологт ээлтэй гэдгээрээ нэгдүгээр даваа тал байгаа. Хоёрдугаар бүрэн одоо цахилгаан цэнэгтэй буюу батареагаар ажилладаг ямар нэгэн байдлаар хор тутаа ялгаруулдаггүй гэдэг талаас нь бол нийт иргэдэд нийт Улаанбаатарын маань агаар орчны бохирдлыг бол бас эрг нөлөө үзүүлнэ гэж бид итгэж байгаа. За нийт Улаанбаатар хот өөрөө уртааша тогтсон ийм одоо бүтцтэй газар нутгийн хэвд ийм онцлогтой хот. Энэ хүрээнд бол Улаанбаатар хотыг дундуур явсан тусгай замын автобус буюу BRT системийг бол зайлшгүй нэвтрүүлэх шаардлага байгаа. Энэ хүрээнд өнгөрсөн жилийн нийтийн тээврийг хөгжүүлэх санд цугларсан хөрөнгө оруулалтаар энэ 10 дугаар сарын дундуур BRT системд ашиглах том уурын автобусыг 30 ширхгийг бол оруулж ирж нийт Улаанбаатар хотны иргэдтэй үйлчлэгээр авч байгаа гэдгийг бас дуулгая. Нийтийн тээврийн хэрэгслийн хүртээмжийг нэмэгдүүлэх өөр нэг шийдэл бол толготоос амгалан хүртлэх 18 км урттай метроны шугам барих төсөл юм а. Энэ ажил эрчимтэй урагшилж барилга гүйцэтгэгчийн тендерийг энэ сарын 3-нд зарлаж 2025 онд барилга угсралтын ажлыг эхлүүлэхээр төлөвлөжээ. Улаанбаатар метро ашиглалтанд орсноор төвийн дүүргийн төвжирэл багасч хөдөлгөөний эрчим 16% өсч хурд 25% өсөх юм а. Бид 1983 оноос эхэлж тухайн үеийн нийслэлийн засаг дарга тухайн үеийн нэршлэр Нийс Улаанбаатар хотын ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа тухайн үеийн хотын даргаар ажиллаж байсан мөнх шаргалт даргын үед анх метро эхлүүлэх ийм санаачлал гарч ирсэн юм бэл. Одоогоос 41 жилийн өмнө 2014 онд JICA олон улсын байгууллага бидэрт өрсөлдөлт хэзээ үүсгэсэн. Энэ ажил үндсэндээ 10 жил зогсон байдалтай байсныг өнгөрсөн жил бид энэ 2024 оны 3-р сарын 1-нд олон улсын нээлттэй тендер зарлаж метроны төсөл амжилттай гараанаасаа гарсан. Зөвлөгөө үйлчилгээний тендерт
Япон солонгосын тэргүүлэх компаниуд шалгарч зөвлөгөөчхийн ажил хуурийн дагуу явуулж байна. Нийтийн тээврийн эрчмийг нэмэгдүүлэх бас нэг шийдэл бол BRT буюу тусгай замын автобус. Энэ төсөл хэрэгжснээр автозамын дотор игнэнд хоёр урсгал бүхий замыг барих юм. Эхний ээлжинд 12.6 км урттай зам барьж ашиглалтанд оруулна. Ингэснээр тухайн чиглэлийн зорчигчдийн тоо 25-аас 35 мянга болж нэмэгдэх тооцоо гарчээ. Олон улсын Ахмадын өдрийг тохиолдуулан нийслэлийн арчилсан нам хүүхдийн төлөө Ахмадууд форумыг зохион байгууллаа. Энэ удаагийн сонгуульд нийслэлийн арчилсан нам Ахмадуудад шинээр 60 мянган ажлын байрыг бий болгох тэдний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодлогыг мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Баярлалаа. 2050 он гэхэд Монгол улсын 5 хүн дутмын нэг нь Ахмад настан болох тооцоолол гарсан байна. Гэтэл нэгэн цагт эх орны хөгжил цэцэглэлт бүтээн байгуулалтын төлөө залуунаас хүч хөдөлмөрөөр зориулсан Ахмадуудад төрийн бодлого ээлгүй байна. Нийт Ахмадуудын 28.2% нь амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой. 5 Ахмад дутмын нэг нь ялгарлан гадуур халтанд өртдөг. 3963 Ахмад ганц бие харж хандах хүүхэдгүй. Хатуухан хэлэхэд Ахмадууд нийгмээс тусгаарлагдж төрийн багахан халамжийг царайчилж өдөл насаа өнгөрөөдөг гэдгийг Ахмадуудын төлөх төрийн бас байгууллагууд хэлж байна. Нийтийн дунд байх олон түмтэйгээ хамтрах, харьцаж байх, хүмүүсийн дунд байх бол асрах. Тэрнээс болоод нойргүй болдог. Тэрнээс болоод ганцаарддаг. Магадгүй ганц уу юм байж болдог тийм ээ. Тэгэл бүтэн 24 цаг ганцаараа. Тэгэд готрол гэж юм болдог, санаашрал болдог, нойр бодол болдог, асар олон тийм сэтгцийн өөрчлөлтүүд, шамарлууд бий болдог. Ажиллах насан дээр нь тэтгэрд гаргачдаг. Тэгээд энэ ахмадууд маань гэрийн ажилд, үр хөгтийнхээ одоо ач зээлийнхээ ажилд тусалж байгаа болохоос шиг яг нийгэм тусалсан ийм тодорхой ажлыг тэр болгонд хийж чадахгүй байгаа. Тэгвэл энэ удаа нийслэлийн арчилсан нам хүүхэд бүрт 30 мянган төгрөгийн хүүхэд хөгжлийн карт олгосноор жилд хүүхдийн хөгжилд 360 тэрбум төгрөгийг зарцуулна. Ингэснээр 120 мянган орчим сургалтын төв дугуйлан ажиллана. Үүнд Ахмад багш нараа дахин ажлын байраар хангах тэдний хуримтлуулсан туршлага чадварыг улс нийгмийн хөгжилд зориулан Ахмадуудын нийгмийн оролцоог дэмжин ажиллах мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Тэгэхээр сар болон 30 мянган төгрөг. За ингээд энэ хүүхдүүд нэг сая орчим хүүхэд 5-аас 18 насны нэг сая орчим хүүхэд гэхлээр нэг сардаа нэг 30 орчим тэрбум төгрөгийн тухай асуудал яригдчихэж байгаа юм. За энэ 30 тэрбум төгрөг хилийн дээс гараад юм уу хятадын нэг бараа бүтээгдэхүүн болохгүй. Энэ бол дотооддоо шууд цалин болж үлдэх мөнгө байгаад байгаа юм. За ямар хүмүүсүүд төр цалин болж үлдэх юм бэ гэхлээр яг одоо өнөөдөр тэтгүртэй гарцсан тий а гэхдээ хөдөлмөрлөх бүрэн боломжтой чадамжтай энэ ахмадууд энэ ажлын байр бий болж эхэлж байгаа. Ахмадуудын тэтгэр нэмэгдсэн ч үнийн өсөлтөнд дидэгдэж амжиргааг нь залгуулж хүрдэггүй. Тэд өөрсдөө анзаарахгүй ядуусын игнэнд шилжиж нийгмийн хүнд хэсэгт амьдарч байна. Үүнээс болж ахмадуудын 36% нь эдийн засгийн хүчирхийлэлд өртдөг гэсэн судалгаа бий. Тэгвэл тэтгэрт гарсан ахмадуудын 67.5% нь буюу 180 мянган ямар нэгэн ажил хөдөлмөр эрхлэх хүсэлтэй байна. Тиймээс энэ удаад анх удаа гэж болохгүйц ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих мөрийн хөтөлбөр дэвшүүлж байгаа арчилсан намд талархалтай хандаж байгаагаа ахмадууд илэрхийллээ. Одоо ингээд мэдлэгчэнд итгүрт гарддаггүй шүү дээ. Тэгэхээр тэр сайхан мэдлэгээрээ хооч үеэ үргэлжлүүлээд хүмүүжүүлээд явах боломж гарч ирж гэн өөрсөд нь нэмэлт орлого олох боломж гарч ирж гэн. Өнөөдөр би жишээлбэл одоо 63 настай. А тэгэхээр би одоо өнөөдөр бол ажил хөдөлмөр эрхлэх бүрэн боломжтой байна. За энэ картыг одоо гаргаад ирвэл ахмадууд би жишээлбэл одоо хүүхдүүдтэй зориулаад ямар нэгэн өөрийнхөө сурсан мэдсэн асуудлаа болохоор хүүхдүүдтэй зааж өгмөр байдаг. Ямар нэгэн дугуйлан секс ажилуулмаар байдаг. Тэр олон жил ажилласан авиас эрдэм усралд хүүхдэн зориулж ингэж ажиллана гэдэг чинь бас л үр хүүхдээ төмний хүүхдийг одоо зөв хүмүүжүүлэхийн их үсвэр. Тийм үсэр энд бол би талархаж байна. За энэ хүүхдийн хөтөлбөрийг би 43 ачцаатай. Энүүнд би өөрөө бүр их баярлж байна. Энэ их ямар сайхан өгөөжтэй, ямар сайхан хөтөлбөр болвоо. Ямар сайхан залуучууд ийм сэдвээ. Энийг дэмжихгүй хурлын гүшүү байхгүй гэж бодчих.
Ахмадууд бол нийгмийн үнэт капитал. Тэд ч бас нэгэн цагт улс орныхоо бүтээн байгуулалтанд үүрэг гүйцэтгэсэн хүмүүс. Тиймээс салбар бүрт дутагдж байгаа хүний нөөцийн асуудлыг тэдний туршлага, чадвар, мэдлэгээр дамжуулан шийдвэрлэж, хүүхэд ахмадуудын хамтын хөгжлийг цогцлон хүүхдийн төлөө хотыг бий болгох мөрийн хөтөлбөрөөр арчилсан намын залуус танилцууллаа. Тэнгэрлэгт 7 мэдээллийн хөтөлбөрөө үзүүлэлээ хамтдаа анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.